Улсын хурлын дарга ирэх мэт шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 5 дугаар сарын 12-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хөрөнгийн үнэлгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хил зэвсэг асуудлыг Улсын хурлын 2020 оны 12 дугаар сарын 17-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаан дээр хилцэн шийдвэрлэж төслүүдийг анхны хилцүүлэхэд бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын орон шилжүүлсэн. Байнгын орооны 2021 оны 1-р сарын 26-ны өдрийн 6 дугаар тогтоолдоор хөрөнгийн үнэлгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг хилцүүлэхэд бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн Хэ болгон туяагаар ахлуулж Улсын хурлын гишүүн Бэ Жахлан, Гэ Тэмүүлэн, Эс Чин Зориг, О Цагт Гэрэл, Ц Цэрэн Пунцаг, Б Инхбаяр нарын бүрэлдэхүүнтэй байгууллаа ажиллаа. Байнгын хороо 2022 оны 5 дугаар сарын 31-ний өдрийн хуралдаанаараа дээр хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэдийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар төслүүдийн анхны хилцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй санал нэг бүрийг хилцэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар дэмжлээ. Тухайлбал төслийн зарим нэр томьёог үнэлгээний олон улсын стандартын хорооноос баталсан стандартад нийцүүлэн шинжилэн боловсруулж нийтийн эрх ашгийг хүндсэн хөрөнгөд үнэлгээ хийхэд олон улсын болон үндэсний стандарт журам маргашлалын дагуу үнэлгээний хуулийн этгээдээр гүйцэтгүүлэхээр нэмж тусласныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Мөн хөрөнгийн үнэлгээний тайлан үндслэлгүй хийгдсэн тогтоогдсон тохиолдолд үйлчлүүлэгч өөрт учирсан хохирлыг нэхэмжлэх, захиалагч гуравдагч этгээд хөрөнгийн үнэлгээний тайлантай танилцах, тайлбар мэдээлэл авах, мэргэжлийн байгууллагад гомдол гаргах, үнэлгээчин мэргэжлийн хариуцлагын даатгал даатгуулах, үйлчлүүлэгч захиалагч гуравдагч этгээдээс хөрөнгийн үнэлгээ хийх гэрээн заасан төлбөрөөс гадна бэлэг хандив авахыг хориглохоор тусгасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Мэргэжлийн байгууллага шаардлага хангасан иргэнд үнэлгээчний эрхийг 5 жилийн хугацаатай олгож 5 жилээр сунгах, сунгаснаас хойш хуульд заасан үүргээ тогтмол биелүүлсэн тохиолдолд үнэлгээчний эрхийг хугацаагүй олгодог байх зөвшөөрөл хүсэгч хуулийн этгээд энэ хуульд заасан хуулийн нөхцөл шаардлагыг хангасан тохиолдолд санхүү төсвийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний шийдвэрээр үнэлгээний үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийг 5 жилийн хугацаатай олгохоор нэмж тусгасан хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналыг авлаа. Үнэлгээний хуулийн этгээдийн үндсэн орон тооны үнэлгээч нь судалгаа эрдэм шинжилгээний чиглэлээс өөр давхар ажил эрхлэх, бусад үнэлгээний хуулийн этгээдэд гэрээгээр ажиллахыг хориглох санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх мэргэжлийн чадварлаг үнэлгээчэнд бүтээлчээр ажиллах боломжийг нээлттэй болгох гэсэн үндслээр дэмжээгүй болно. Хуулийн төсөл шилжилтийн үеийн зохицуулт буюу энэ хууль хүчин төгөлдөр болохоос өмнө хөрөнгийн үнэлгээ хийх тусгай зөвшөөрөл эзэмшигч нь энэ хууль хүчин төгөлдөр болсон өдрөөс хойш 6 сарын дотор энэ хуульд нийцүүлэн үнэлгээчний эрхээ сунгуулах, шинжлэх тухай хүсэлт гаргах зэрэг зохицуултыг төсөлд нэмж тусгасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Дээр хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн патентийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үйл хөдлөх эд хөрөнгийн албан татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шинжилгээний тухай хуульд нэмэлт оруулах тухай, эрдэнсийн сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиудаар зохицуулах боломжтой гэж ажлын хэсгийн гишүүдээс үзэн санаачлагчд нь буцааж зарчмын дөрвөтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хөрөнгийн үнэлгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг нэг бүрчлэн хэлцэн санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн байнгын хорооны саналд үнэлтийн хамт та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хөрөнгийн үнэлгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналуудыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье.